За, сайн байцгаана уу хаа. Орой ингээд нэг хоолоос жоохон суучихсан болохоор ингээд гарахаа хагалахад ингээд холилдож ингээд жоохон хол суусан байгаа юм аа. За, ингээд гарахаа хагалаад дуугаа авах чинь. Одоо хагалъя. Болохгүй байна, болохгүй. Тэгээ дээрээс төвтэй төгчээ. Бас их мөнгө байна. Аймаар их мөнгө байна. Аймаар их мөнгө байна. Одоо аймаар их мөнгө байна. Хайрын тоол би тоолоод За, эхлээд цаашаа жагаад энэгүүдэд тоолноо. 80, 100, 130, Тоолохгүй яваад байгаа шүү дээ. 180, 300, Тийм болоо заа наа. 320, 340, 360, 380 150 нэмээд 530. Тий. За. 530 мянган төгрөг. За, эднийг тоолоод байна. Оо, 620 мянган төгрөг. За, ингээд би ингээд гахаан дотор байсан мөнгөө ингээд тоолоод үзлээ, 555 55 мянга болсон. Тэгээд агаа одоо мөнгөө тоолж байна. Тэгээд би 555 мянгадаа магтаагаад дугуй авна. Тэгээд дугуй За, явсан. 610 мянган төгрөгт боллоо. 615 уу? А тий, 615 мянган төгрөг. Гахаагаа хагалсан биш баяжлаа. Би гахаас хохирж байгаа юм даа хөрхий. Харин тийм дээ. Ийшээ хараад байсан. Үгүй, ихээ дугуй. Энэ дотор байгаа манай. Бага биш ээ, ийшээ явахгүй шүү дээ. Цаад талаа шүү дээ. Вагоны дэлгүүр орохтой явж байна. За. Эмэгтэй тавиад даруулах юм. За. Тэгээд тэрийг тавьж өгөх юм. Үгүй, бид нар чи бороо шороо 100 төгрөг чи. Сунар дунд Өөр юу даа. Өөр тэрэг. Тэр Зүгээр, миний хэрэггүй ээж хөө. Бөмбөг авах гэж байгаа юм аа. За, зүгээр юм. Манай энийг үтгэнэ. Би тийм юу энэ эмэгтэй энэ газар болохоор энийг чадахгүй байна. Аа, дүүд нь тэр бараг болж байгаа юм шиг. За, болж байгаа гэдгээ хэлээ минь. Зөөлөн, зөөлөн, зөөлөн. Тормоос нь барьж гинүү? Тормослож байгаа зү. За. Тэгээд Наад хоёр чи гахаагаа хагалаад дугуй авч байгаа. 5000. Наа чинь 5000-ын өмнө. Агаан зэгээ. Үгүй шүү. 55 мянга өөрөөсөө аваад байна. Нэг өнөөдөр тийм мөнгийг аваад ч юм уу юм шүү дээ. Гадаа чагаа дахиад Одоо авахгүй ээж 560 мянга хүрч байна. Чи гэдэг. Чиний хэдийн дугаар болж байгаа? Бас 560. Тэр нэг зэнтэн цаана. За. Тэгээд юм мөнгө үлдэж байгаа. Зөндөө мөнгө. Эли. Байж та. Өөрийг ус гэдэг юм дагалдах юм уу? Маа. Тэгээд тэрийг авчий дөө. Яа. Аа, дугуйнд нь ус хийдэг юм байхгүй байсан юм энийхөө. Энэ ард нь энэ ард. Санд байгаа юм ямар? Энэ хоёр яг л адилхан цөглөөс болох шиг байна. Энэ яг 560. За энийг авчи энэ Тэнийх тийм байхгүй нэ тий. Тэгээ минийх тийм талбай болсон. Яг нэр хамаагүй. Энэ зүгээр харж шүү дээ. Тийм болохгүй. Өндөлээ. Туслах зам дээр заавал зогсно шүү. Чигээрээ ирэхэс тий. Туслах зам дээр заавал зогсно шүү ээжийнхөө. Өнгөмдөө араагаас солиорой хүндрүүлээрэй. Одоо гэртээ ороод дугуйгаа тавьчаад явъя да. За ямар юм сэтгэл? Миний ачаа дээр бол минийх нь зүгээр мөр болохоор болохоор дээгүүр заа гараа. А бид шар цогч гэж юм. Скваш бонч ч гэдэг шар цогч гэдэг. Тэгэхээр таамаг дугуйч ирэхдээ тэгэхээр бол аав ээж чи дугуй миний мэдээ тийм шүү. Тэрийг авмаар байна. дээ. Янз янзын юм ихлээр болох байх. Юу очоод шилжиж чинь. Үгүй тэр эзэн чи эрэхтэй нэг. Жигүүнээ одоо очоод авахтаа тэгээд өөрийнх нь нэр дээр авчих юм хангаа. Энгэн авчичаад энгэн нэр дээр авчиад дугаар. Юу ямар ямар сонин гараад одоо хүний юм. Тийш тийш тийш. За дугаар дээр төлбөр тооцоо хааснаар нэг шилжүүлэх боломжтой гэнэ. Өө 62 220 чиний төлбөр. 2 сарын. Тэгээд ингээд энийг хаачих юм бол мэрч шилжих юм байна. Аа за тэгвэл мөн шилжих юм байна. За за болох юм байна. А минийхийг болохоор нэг шилжих эрх үүсэхгүй юм гэдэг юм. Яг энэ дээр очоод ээж шилжиж чинь. Хүмүүсийн дугаар өөрөө эзэн өөрөө шилжиж байгаа юм чи мэдээж байгаа юм хамаагүй. Бид нар зааж. Энэ юм шиг биш юм. За одоо ингээд 9 сард чинь гахаа аймар том гахаа тэгээд тэр том гахаандаа 3 жил мөнгө цуглуулж байгаад илүү гоё болсон. 3500. Цэндээ яах юм? Гэтэл би ч Адилхан уу? KFC болсон тэгээд үлдэж.